төсвийн татгал явагдаж байна. Үүнтэй цуг хэмэлтийн тухай хууль орж ирж байна. Би энэ төсвийн татгал хэмтийн тухай хуультай хууль дагуулад одоо бас нэг энэ эрчим хүчний компаниудыг хөвжлөх асуудлыг бол бас одоо дэмжихгүй байна. Тэр дутмаа дулааны цахилгаан хацаан дамжуулахыг хөвжлөхөөр орж ирж байна. Энэ бол яагаад ч болохгүй. Энэ асуудал бол тодтоглоор хэлцэх асуудал биш ээ. Энэ бол үндэсний аюулгүй байдлын улс орнуудын нойр нэг асуудал, эрчим хүч гэдэг бол үндэсний аюулгүй байдлаар орж ийд тэрний зөвлөм чиглэл энэ байгаа юм уу энэ дэр. Энэ дотор дорнт бүсийн эрчим хүчний систем гэж өөрөө үйлдвэрлэгч станц нь байна. Дамжуулах нь байна. Түгээх нь байгаа. За түгээх бол яг хөвчлөлээ гэхэд хөвчлөж болох юм. Тэгвэл энэ эрдэнт болгоны түгээх хөвчлөлд хамгийн өндөр үнээр л зардаг гэж шүү. Одоо цахилгаанаа. Манай цэнгэл энэ төр эзэн байдаг баха. Ер нь энэ цаг үед тэгээд ийм их хэрэгтэй зүйлээ ингэж шууд хөвчлөл болж байгаа юм уу? Энийг асууя. Бас эндээс асуулт хариултаас харахад бол энэ сангийн яамны байр суурь Засгийн газар нэртэй сангийн яамны байр суурь энэ мэрэгжлийн яамны байр суурь зөрүүтэй байх шүү. Сангийн яам мөнгөө мэддэг гэдэг бүх юм ингэж мойхолж оруулж ирээд ингээд гишүүдийн дунд маргаан нэгдэгээд байх шаардлагагүй шүү гэж хэлмээр байна. Ер нь дамжуулах чинь хууль төрийн мэд байх хуультай шүү дээ. Яагаад энийг зөрчиж оруулж ирж байгаа юм? Болж байгаа юм энэ асуудал. Дорнтын дулааны станц 36 мегаватт байсан 36 мегаватта полны бүрэн авдаг 100% ачаад өрөхгүй 50 мегаваттар хил ам болж ийж хил ам дагуулж нэлийн өргөтгч өргөтгөлийн ажил эхэлсэн 86 мегаватт болно. Уулархан компаниуд аж ахуйн нэгжүүд захиалга өгөөд одоо ашиглалтанд иргэжил орохоо ирэх намар ороход 80-90% ачаалаа авна гэж байгаа юм. 6-7 жилийн дотор өртгөө нөхнө гэсэн тийм төлөвлөгөөтэй ийм ашигтай компаниа тэгээд хөвчлөх юм уу? Эсвэл захиалга байгаа юм цаана би гайх чинь. Үнэхээр ашиггүй ажиллаж гэнэ гэж бодвол 5-10% төрийн компани үнэ нэмэгдлээ ашигтай болгоно шүү дээ. Өнөөдрийн ард түмний амьдрал бол одоо ямар байгаа вүлээ? Цахилгаан дулааны үнийг нэмэх биш. Одоо хасаач гэсэн мар асуул ярьж байгаа үстэй. Махгүрлийнхаа үнийг доктортай байлгахын гэсэн хэмэлтийн горимд шилжээл явж байна. Яагаад ийм асуудлыг нөгөө гой дааж хүзүү гэдэг биш хүзүү дагаад гой оруулж ирж байгаа юм бэ? Үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудлуудыг асуудлыг номер 1 асуудлыг гэж асууя. Хэрэг болох уу? За болтын жоглон сангийн сайд хариулъя. Ажлын хэсэг хариулж болно. За болцлогын гүшний асуултанд хариулъя. Сангийн ам сайн дураараа ажил хийгээгүй шүү. Бид нар хуулийн дагуу ажил хийж байгаа юм. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн дээр ийм залт өгдөг 6-2 дээр нь төсвийн хөрөнгө оруулалтаар бий болсон хөрөнгө нь төрийн болон орон нутгийн өмч байна. Төсөвт авсан зээл хандив дэмжлэг тусламжаар бий болсон хөрөнгө үнд нэгэн адил хамаарна гэд. Энэ төрийн өмч үйлдвэрийн газрууд чинь бүгдээрээ төсвийн хөрөнгөөр баригдсан юм байна. Цаашдаа дүр ашигтай байх, төсөвдөө ээлтэй байх бүх асуудал төр сангийн ам одоо хуулийнхаа дагуу энэ үүргийнхаа дагуу оролцсноо. Оролцоод жирсэн цаашдаа ч оролцох болно гэсэн үг. 34% хүртэлх одоо нэмж хувьцаа гаргах замаар хөрөнгө оруулалтыг инж дэмжих, замун засаглалыг инж дэмжих энэ асуудлаас айж, цухтаж, тойрж гарч болохгүй. Бүхний тэр чиг хандлага энэ рүү явж байгаа. Цаг нь ч болсон. Өмнө удаа дараа юм асуудлууд орж ирж байсан, янз янзын шалтгаанаар одоо энэ болиулж исэн, зогсоож исэн. За тэр шалтгаануудыг одоо дахин дахин дурдах хэрэггүй үсттэй. Одоо цаг хугацаа бол байна. Энэ 23 оны 6 сар хүртэл энэ процесс явагдана. Процесс явагдана. За хэрвээ ашигтай таныхаар ялж байгаа хэрвээ ашигтай ажиллаж байгаа бол бүр сайн. Бүр ч үн хөрнө гэсэн үг. Үн хөрсөн хэмжээгээр эргээд одоо тэр компани хөрөнгө оруулалт хийх, үйл ажиллагаа хэлэх ийм боломж гарна. За олж байгаа ашиг байвал одоо нэг төрөг болгоно. Одоо эргээд компанийхаа засаглалыг сайжруулах, үйл ажиллагааг нь илүү одоо өргөжтэй болгох гэдэг хувьцаат компани засаглалаар явах нь бол эрүүл зүйлээ гэж би ингэж бодож байна.
А энэ дээр одоо янз бүрийн хардлага сэтгэлийг болоод ингээд буцаагаа дундгах юм бол бид ийм байдалтайгаа дахиад ч одоо хэдэн жил явахыг одоо үгүйсэхгүй. Энэ хувьцаат компани болож нээлттэй болгохоос харин ч зугатаага тойроод энийг үгүйсгэж байгаа бол цаана бол асуудал байгаа л гэсэн үг шүү. Байгаа л гэсэн үг. Засаглалын хувьд бид эрс энийг шинжлэх, эрс өөрчлөлтийг цаг хугацаанд болцсон. Тийм учраас одоо энийг гишүүд мэн ихэнх нь одоо дийлэнх нь дэмжиж энийг цааш нь одоо явуулна гэдэгт хэрэгжихгүй байна. За баярлалаа. За хянгагийн болорч л өгч юм тодруулчихсан. Дамжуулах систем бол ихэнх бас орон улсын мэдлэлтэй байдаг л да. Ямар нийгмийн байгууламжтай байгаас үл хамааран. Манайх ч гэсэн дамжуулах систем, дамжуулах бол одоо төрийн мэдлэл байна гэсэн хуультай байгаа. Ганц төсвийн хууль биш. Тэ. Ийм хуультай байгаа. Тэгээ яагаад энийг хөгжлөх гэдэг юм бэ гэдэг. Түрүүнд өөрөө ч бас хэлжсэн дулааны цахилгаан станцуудыг хөгжлөхгүй. Тэр улсын мэдлэлтэй байна гэсэн дорнтын станц чинь орцсон явж штэ. Өргөтгөлтөө суг орцсон явж байна. Одоо тэр дөргөн баруун талд дөргөний усан цахилгаан станц Эрдэнэ бүрэн бас орцсон явж штэ. Орсон бай. Сая мэрэгжлийн яамныхаа орсон гэж хэлдэж штэ. Юмээ сайн судлахгүйгээр орж ирж байгаа юм уу? Энэ байдлаас бол тэгж л харагдаж байна. Мэрэгжлийн яамны байр суурьас зөрж байна. Энэ засгийн газрын нэртэй сангийн яамны байр суурь. За чимди өрлө өтөр. Төсвийн байнгаар өндөр хэлнэ. За яг энэ асуудал бас төсвийн байнгын орон дээр эргэжжсэн бас засгийн газар анхаарах ёстой зүйл бас байгаа маа. Энэ болорч улаан гишүүн бас манай гишүүдийн яриад байгаа зүйлүүд дотор анхаарч үзэх ёстой зүйлүүд байгаа шүү. Тэгэхээр засгийн газар дараа хэрвээ энэ дэмжигдүүл авч хэрэгжүүлэх арга хэмжээнд дээр анхаарах хэрэгтэй. Жишээлбэл ингээд баруун хэсгийн эрчим хүчний систем гэдэг заагаад өгчөж байгаа. Энэ дотор их үсвэрэн чөлт байгаа. Их үсвэр дамжуулах нь, түгээх нь бүгд холилдоод нэг болоод ороод ирчихсэн. А гэтэл яг одоо хэрэгжиж байгаа эрчим хүчний тухай хуулиар бол дамжуулах нь төрийн өмчлөлд байна гэдэг. Төрийн оролцоотой аж ахуй нэгжлэг хэлээгүй. Төрийн өмчлөлд байна гэж заагаад өгчсөн байгаа учраас тэр 34 хүртэлх хувийг олон нийтэд ил тодор хуцаалах тогтоод энэ доторх бүтцийн асуудлаа нэлээ сайн бодож бас аль нь төрдөө зүгөө байх хэвээр аль нь дээр нь ямар хөвчлөл явуулах юм гэдгээ бас нэлээс. За болтын жоглон сайд. Төсвийн байнгын орон дээр гишүүдийн гаргасан санал за сая дараа хэлж байгаа сонлуудыг засгийн газар дээр авч үзлгүй яах вэ? Ялангуяа тэр дэд үтцийн төрийн чөлтрөн газрууд дээр ялангуяа дамжуулахыг бол тусад нь одоо салгах байдаг ч юм уу. А түгээхийн нь бол өмнө нь одоо бас гарч ирсэн жишгүүд, одоо ажиллаж байгаа сайн жишгүүд их олон байгаа. Тийм хэлбэрээр одоо зохион байгуулалт хийгээд явход бидэнд бол цаг хугацаа бол байгаа гэж ингэж бодож байна. За төрийн боловсролын гишүүний хэлсэн дээр бас дахиад тодруулж хэле. Одоо энэ төрийн чөлтрөн газрууд ч юм бүгд төсвийн өрөнгөөр баригдаж байгаа шүү дээ. Төсвийн өрөнгөндөө сангийн яам хяналттай хүүрэгтэй. За одоо таны хамгийн сайн мэдж байгаа Дорнтын тулааны цахилгаан станц байна. Одоо төсвөөс мөнгө гаргаа явьж байгаа шүү дээ. Төсвөөс мөнгө гаргаа явьж байгаа. Хятадын засгийн газраас зээл аваад явьж байгаа. Тэр зээлийг чинь төсвийн өрөнгөөр төлнө. Өөрө бүрэн санхүүжүүлж чадахгүй гэдэг. Тэр чинь сангийн яам эндээс хяналт тавихгүй өөр хэн хяналт тавих юм бэ? Мэдээж одоо тэрийг ажилуулах оператор ийх нь бол чиглэлийн яам нь Багагийн Батмөрх шүү. За, өнөөдрийн